Эй ёо, сайн бицгааны эрхэм хүндэт үзэгчдээ, өнөөдөр хэдүүлээ Roblox-ийг энэхүү тоглоомыг тоглох болно. Би бол өмнө тоглож исэн. Би бол юу гэдэг юм мэднэ. Гэхдээ өнөөдөр хэдүүлээ. Юу их вэ? Аль уншаач ээ, уншаач, уншаач. Oh, it's very good. Би бол өмнө ингэж тоглож исэн байна. За гэхдээ хэдүүлээ өнөөдөр өөр байдлаар тоглоно. Эднэрийг огс устгах. Би өмнө бол тоглож исэн мэдээж. За өнөөдөр хэдүүлээ Gojo Satoru болох гэж үзнэ. Yes. Gojo Satoru. За эхлээд хэдүүлээ. Оо энэ биш ээ. Оо ан энэ шүү дээ. Биеийнхээ өнгийг өөрчлөөд энийг болгоод энийг арламаар ах юм. За за. За Gojo Satoru болъё та. Гон шин юм нэмэгдсэн байх та. За өснөөс нь эхлэв. Оо энд шүү дээ. За хувцсыг өмсгөнө. Ямар хувцас өмсөх вэ? Цамцсан гэдэг байгаа шүү дээ. За Gojo цамцсан ямар байдаг лээ? Оо дээш болохоор унтвал явчих. Энэ руундаа сайгаад үзэх үү дээ. За Gojo-гийн цаам цаана байна. Gojo-гийн цаам цаана байна. Ой яач юу? Уншаад ах шүү. Энд бэлэн Gojo байхгүй юу? За байхгүй байна л та. За юу ч гэсэн өмдийг ядаж сонгоё доо. Өмд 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 өмд. Өмд өмд өмд. Хаа энэ болох юм шүү дээ. Энэ болох юм шүү дээ. За за яа. За за. YouTube дөө. За би ийм бичлэг үзчихсэн. Sorry. За Google ороод Gojo. За Gojo-гийн зургнууд бол байна. За энэ юм шүү дээ. За ийм хувц хувц. Яа энэ хар юм гутал юм байна шүү дээ. За тэгэхээр хэдүүлээ гутал. За илүү өмдөө сонгоч дөө. Тийм нэг хар гуталтай өмд байна уу? Хар гуталтай өмд, хар гуталтай өмд. Хаа энэ болох юм шүү. Энийг өмсдөө. Энэ арай л цуцаа юм байна. Ваа. Тэр Gojo Satoru-гийн юм болчлоо шүү дээ. Энэ л байх бол. Оо. Бүлгүүгээ, бүлгүүгээ. Энэ тоглоог удацсан чи ямар их юм бэ? Би дүрээ яагаад солих вэ? Аа энд биш. За болно болно. Энэ бол болно шүү дээ. Энэ бол болно шүү дээ. За ийш оръё. Энд цамцсан нэг гэлгадуу нэг цамц байгаа. Дандаа хэрэггүй байх юм аа. Яг уу Гожо Сатору цамцсан байна уу? Энэ дээр Гожо. Во. Энэ болчих юм шүү дээ. Хин энэ болцоо. За энэс өөр байхгүй юм биш тэр. Гутал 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 нэг хар гутал нэг хар ийм бичиг байсан тий. За ийм хар бичиг олдох нь уу? Оо, олцсон. Олцсон шүү, олцсон шүү. За. За, одоо за нэг аавра дуулгачхаар нэг гожиг нэг юу байна? Хоёрын биш. Түүл ийм ягаан өнгөл ийм аавратай болгочихъя. Болно шүү дээ. Яа энэ тийм өнгөтэй л юм болгочиход болоо юм байна шүү дээ. Юу юм чи олдох нь уу? Олдох нь уу? Вох энэ болоо болоо. За яг хөө энэ жоох өөр өнгөтэй. Өө барыг л харагдахгүй юм байна шүү дээ. За ийшээ ороод хэрэгтэй гэсэн юм авахгүй бол өө энэ болцсон болцсон болцсон. Энэ сони юм байна. Урагшаа юм шүү. Би хардна гэж бодсон чи. Энэ өөрт нь хэрэгтэй хэрэгтэй. Энэ яах юм? Энэ урдаа юм байна. Оо! Энэ хэрэгтэй шүү дээ. За өөр өөр өөр. Өөр хоёр энийг зүүж үзье да. Одоо за энийг л зүүж дөө. За энэ болохоор ардаа. Ардаа гэхээр чин энэ болохгүй. Яга ааврал цацруулсан юм байвал болно. Яга аавра. Оо! Олцоо. Одоо ард нь нэг аавра оо энэ байна штэ. Өө за болцсон болцсон барыг нь болж шүү. Барыг нь болж. Oh, cool. It's cool. Very nice. За. Энэ дээр нь болохоор юу гэж болохгүй. За за энэ байх. Мал. За энэ болоо өстэй. За Гожо сатуруул Гожо сатур. Nice Гожо. Гэхдээ би бас хэдийн юм нэмчлээ л дээ. Хэдийн юм нэмчлээ. Оо. Нэг гоё дуутай хөдөлгөөн байна. Дуутай дуутай. Гожод таарах нэг ягаан машин байна уу? Энэ болох юм биш. За энэ ч арай биш хаа. Аа тэгэхээр чи ингээд боловчтой юм аа. Сонин боловч. За энэ л юм юм шүү дээ. Яваарай, суугаарай. Let's go. Бүрэн хоолоогоорой, хоолоогоорой. Гожо сатур явж шүү. Гожо сатур явж гин. Дүү дүү F дар дүү дүү. Явлаг дууг авчих. За одоо F дар. Энэ сонсогдож байна уу? За. Өшөө дууг нэмэх юм байна. За одоо. Чаас ямар сул дуутай. Оо, миний машиныг аваад. Ямар тийм юм бэ? За, хэдүүлээ өнөөдрийн бичлэгээр Гожо сатар боллоо. Тэгээд дараагийн бичлэг хүртэл peace out. Тэгээд like, sub дараарай.